Мөн сонсогчдод Монголын радиогийн хөгжмийн нэвтрүүлгийн албанаас эхлэн явуулдаг Айдууны мэд нэвтрүүлэг үргэлжилж байна. Дундгов аймгийн Үлзий сүмд суугаа өндөр настай хайртай ээж Хишиг тогтохтой Ирүүлийн хаз жаргал урт удаан наслыг хүсэн ирүүж Өвөрхангай аймгийн Оюнх сумаас хөө Наруусрын гэргийн чансалуулмынхаа хамтар Айдуугаар мэдчилснийг Монгол улсын гавьяч үчтэн Жон Хөвгийн удмагийн дуусан Мемориан Алтан гэрлийн үгэй санаж явах ээж гэдэг сайхан дуугаар бид боломжилж байна. Сараң хайрылына